За сайн байна уу? Өнөөдрийн lab болохоор flashcard application хийж байгаа. Энэ үг цээжлэх application. Англи болон монголоор гарна. Тэгээд жишээ нь үг оруулж болно. Тэгээд ууш үгэнд устгаж болно. Тэгээд дараагийн үгнүүд болно. Шинээр үг нэмж болдог тийм тохиолдолтой. За, кодоо шууд тайлбарлах. За, ажиллагааг нь эхлээд харуулж. Дээд талд нь англи үг, доод талд нь монгол үг гарч ирж байгаа. За, шинэ үг нэмье. Нэмэх дээр дарна. За, одоо энэ дээр хаалга гэж бичье. Одоо кирилл фонт байхгүй. Энэ дээр угаас энэ дээр кириллээр оруулжуулаад ийшээ болохоор минийх бичигдэхгүй байсан. Энэ дээр бичиж. За, ингээд шинэ үг оруулъя. За, дараагийн төвшин дээр дарж хагаад одоо оруулсан үг гарна. За, устгаж болно. Та нэг устгах итгэлтэй байна уу гээд баталгаажуулж байгаа. Тийм үл тэр үг байхгүй. Ингээ явангуут яг тэр үг ингээ одоо бол байхгүй болсон байгаа. За, эхлээд энэ дээр болохоор гадаад үгснээс эхлээд эхлүүлж болно. Дараа нь монгол үгнээс юм эсвэл холилдуулаад. За, гадаад үгнээс эхлүүлэх нь сонгочихъя. Хадгалчихъя. За, дараагийнх. За, одоо болохоор монгол үгнээс эхлүүлэх. Сайн байна уу? Hello. Одоо холилдуулж хэвлэх гэвэл hello. За, сайн байна уу? Дараагийнх нь баяртай нь thank you гээд ингээд ингээ холилдож байна гэсэн. За, энэ дээр болохоор нөгөө энд ашиглаж байгаа одоо бүх string value татсан үгнүүд байгаа. Яг кириллээр. За, үндсэн дэлгэцийн гол одоо энэ дээр яг харагдаж байгаа энэ хэсгийг за үг нэмэх гэх юм бол одоо нэмэх гэдэг хэсгийн энэ string үгнүүд болохоор энд за тохиргоо гэдгийнх ингээд За, main activity дээр болохоор this за эхний импортууд эндээс ингээ үндсэн цонхоо удирдах хэсэг байгаа. За, энэ дээр болохоор view model-ыг observe хийх юм функц байна. Энэ болохоор activity start үед flow-ыг collect хийж user interface-ийг шинэчилдэг. Тэр нь одоо яах юм бэ гэвэл хэрвээ view model тэгс хат дээр collect буюу одоо flow-ыг collect хийж байгаа бол яг тэр үед л launch хийгдээд юу шинэчилнэ гэсэн. За, энд болохоор нэмэх шинэ үг оруулах дэлгэцийг нээж өгнө. Энэ функц нь болохоор. За, энэ нь болохоор одоо харагдаж байгаа үгийг засах дэлгэц. А энийг дүүдээс туршицгаая. За, university гэдэг ингээд хэрвээ буруу байсан бол нэр за шинэчилье гээд ингэж басалаа. Энэ устгах дээр ч гэсэн алдааны мессежүүд байгаа. Үнэхээр ингээд үг байхгүй хоосон устгах гэдэг бол хоосон байна гэдээ алдаа өгнө. Тэгээ баталгаажуулж байгаа. Устгахдаа итгэлтэй нүү. За, өнгө бол хүлтэй энэ дээр байгаа үгүйсгэлэг бол бид нар энэ дээр байна. За, энд бас ялгаагүй..